тариулсан. За, аврагыр хэн баяр гончууд дам гарид нарын хөвдөд соорондон сөнгө таарч бэрэлдэж байсан. За, тогто хөөрлөө дөө. За, 2013 оны улсын баяр наадмын 2013 оны улсын баяр наадмын үзүүлэлт рүү болоод жисэн хоёр хөө байгаа. За, энэ хоёр өхийн барилдааны яг саяны миний ярьжсэн барилдааны найруулагч архиваас харуулж байна. 2013 оны үндэсний хоёр наадмын төрөө байрын төлөө хоёр хүчтэн шалгаж барилдаж байсан. За, мөн одоо өнгөрсөн жилийн автобусны компани 60 жилийнга зориулсан улсын гарь цолны өнтөглийн барилдаа өөрөө хэм яг энэ барилдаанд мөн таарч барилдаж гончиг дам гарид давж байжээ. За, барилдаан бол одоо яачс мэдэн дээ. Аль аль нь л одоо бас Сэн баяр наадмын үзүүр төрөнд дээгүүрэрэгдэж бичигдэж байгаа өгчүүд. За, наадмын арслан бүрэн төгс улсын арслан пүрв улсын арцаг пүрв сайхан нар өрсөн. За, пүрв сайхны хэвдэл насны хэвдэл одоо өрөн төгс арслангаас нэг дүү байгаа. За, Бирта авраг бас их л хашир барилдаантай та их баяр аврагын хэвдэл. За, гончиг дам гарид явуулыг өөрийнх нь төр үндсэн цацаа салгаа тавиар л даа. Ер нь одоо бүхчүүдэд бол одоо тухайн үндэсний бүхөөс гадна ямар нэгэн одоо спортоор хичээлжсэн тэр суурь бол бас их нөлөөлдөг. Тэ бүхэн жилөө төрөл дээр барилдажсэн бүхчүүд л өхөдөхтэй хөл авахтай их дадамгай байх жишээний самбажуудаа барилд дээр барилддаг байсан бүхчүүдийн хувьд бол хөл мэх сайтай тохоо хутга ачих мэхнүүдийг бол стацтай гэж шинийгээд бас одоо тэр экспортоор хичээлжсэн суур бол суурууд бол үндэсний өхөд мэд нөлөөлдөг. За, тэгээ мэдрэмжүүд за тэр утгаараа бол одоо гончиг дам барилд бол бас бүхэн жилийн төрөл дээр олон улсын хэмжээний мастер цолтой бүхэн жилийн төрөл барилд дээр бол олон жил хичээлсэн. За, та бүхэндээ зар танилцуулъя. Зооны мандаа Сумын зан гинэнгийн Чулуунбаатарын нэрэмжит Сумын зан залуу хөвчүүдийн ээлж барилдаан 5 дугаар сарын 28 29-ний өдрүүдэд Хинтэн аймгийн Баянгоо суманд болох юм байна. Ингээд Сумын зан болон залуу хөвчүүдийг өргөнөөр ярилцахыг үрж байна гэсэн байна. Одоо энд ихний 21 байрыг эзлүүлж шалгаруулах юм байна. За, авраг арслан 2, авраг гарид 2 тогтоо хонол өрсөндөө зарахгүй биевийнхээ барилдааны ур чадвар барилдааны мэдж байгаа их хашир өрж явах шиг байна. За, бас юу юугөө болов юу нэг хайч нэхэр бас хэлэхэд эртээ. Тэгэхээр гончиг дамбын зүгээс бол бас нэг шийдэмгийн ихний хөлбөр бол хийж мэдэх юм. За, эрхэн баяр аврагыг нөрж байгаа энтер бол цээж өндөр биш, нам биш, нэгээр одоо хашир. За, тэгээд дээр нь бяртай та эрхэн баяр авраг бол. За, эрхэн баяр авраг бол аргагүй одоо Сүлэн нутгийнхаа бахархал Сүлэн нутгтаа ардын баяр наадмын төрүүг авчирсан. Одоо алдар хүндэтгэлийн эзэн Сүлэнгчүүдийн бол одоо бас бахархал болсон бөх. 1933 он Сэлэнгийн Цагаан Уур сумын хөрийн ятлын төмөндөө Боохо хэмээн алдарсан улсын зан улсын данзан арслан бол 33 онд Уртгарт мэх маамын лавг арслантай үлдэж үзүүлж гэсэн цолурдж. За, тэр цагаас хойш л одоо өндөр цолтон бүх төрөхгүй байж байгаа. Хэн баяр ураг бол одоо Сэлэнг нутгийн төмөндөө бол арслан авраг цолыг одоо авчирч Монгол өхийн одоо төрөө төрийн наадмын төрөө бол одоо нутгатаа алсан юм одоо хөөга.
За хэр өөх юм барилдаан. За саяны 2013 оны энэ барилдаан болох үзэгчтэй сэтгэл татхан байгаа ухаа. За яг өмнөх барилдаанд мөнхө таврыг өгдөг ширээдуулаад. За тэгээ үзүүр төрүүний барилдаанд бол Эрхэн Баяр аврагтай үлдэж. Эрхэн Баяр авраг төрүүлж. Аврагс ол өртөж байсан. Монгол улсын ардд сод дүрэл байна. За энэ гоэнгүүд нар төвчлөө завхнайг Улсын мэдээ төвлөрийн дөрвөн мэдээ төвлөрийн улмаан байна. Жийм. Тануужидын баяр наадам мен хорин дөрвөн бүхэрийн дэм найм давын шивгийн дөрвөн баяр үг Монгол улсын ардд сод юм болсон гэдэг нь энэ жил бол шинэ байна. Төрж битгэлд байна. За Арслан Харцаг хоёрын барилдаан саналаараа залгах чи гэж байгаа юм болоо да. Дахилж дан залгаж барилдах бах. За хэн хоёр өхий бол хин хин одоо улсын баяр наадамдан хоёр хоёр удаа шүгрөөд байгаа. Ийм өгчүүд. Сэрцэг Баатруугийн бүрэн сайхны хэвд бол 1 удаа 5, 1 удаа 6 давсан. За Монгол улс жогсны Бацрагийн төрсэн ахын хүн хөө. Одоо бүх юм бас удамтай. Төрбөн мөчөндөө тэнцүүх юм гээртэй бас барилдаанч. Ийм өхөө. За авраг Эрхэн Баяр суудаад барайд авчтэй. За энэ ямар ихний хөлбөрс ямар ч цочоогоо л. Хавирлаа. За цаатлаа очиж байгаа буцаагаад баруун талд авирчж байна. За таван хүн мохон бүхэн дэвжээ. Монди группийн бүх Монгол улсын авраг Эрхэн Баяр улсын гард гончиг дамбар давж инвэр илдэаны тэргүүн байр болоцолдохоор шилж үлдлээ. За хоёр хоёлоо залгаад барилцаа тавлаа да. За хин хинээс ч юм их хэрж болохоор л одоо барьсан төрчтэй хоёр өхийн хэвд. За бүрэн төгс арслангийн баруун гар шууд гинэрсэн төрөөг зүүн гар шуудгдсан хөрөв сайхан арцгал давхар шууд гинэрцтэй. За арал чац илүү байгаа учраас бас хийгүүл болоо да. За барьц задарчж байна. За одоо бол бүрэн төгс арслангийн талаар аялан дан шууд гинэ барьцтай барилдана. Спортын сүлд телевиз, спорт, тэр дундаа одоо үндэсний спортыг
дурлаж ярахад хөгжүүл гэдэг түгэн дэлгэр үлгэр дэ чухал өрөг үүсгэж байгаа. Өдрийн баримтааны спортын зүг гэдэг үү. Одоо бид нэгсээр хэв юусэн гэдэг үү. Энэ хурд дээр шууд гэж юм трудж байна. Сайн гоо секундэд яаж та уяач дэ өдөцгэлс байгаа. Бохол усын тод мундаа яаж арам жавын гоо бохол усын тод мундаа яаж сандж уван бас өөрөн задуудан сэргийн дунаас үлдээд олон жил сайхан баригдаж байсан юм. Түүний төрсөн гоо бохол усын эч арам жавын гоо заавас одоо дисни спортын дээд идэг юм сайхан эсэ гэр бүлийн төлөө төлөв да. За Монгол улсын хажууд өрийн хувь ялаа жилтэн Монгол улсын дотор мөндөө яаж хэвчлэн гин дэшил цэвэл бас Монголын үндэсний үхэн болтой дүйшлэг үдзи бус ичи байх үеэс гэдэг олон жил дүйшлэж ирсэн. Оны шилдэг найм бүхий жилгөр одоо орон шууд чагддаг байсан. Юм гэдэг нь өнөө бүтчүүд үхэн болтой бол сайн мэдэх байх бас да шилдэг зэхэрдэн энэ сайн одоо За олон жил хэмжиж ирсэн танд бас тахин дадрах өдөр хийж ажлын амжилт сайн сайхныг сирояа. За улсын асуудал бүрэн төрөс улсын гарц өрөөс сайхнараа. За их л одоо хүч явсан барилдаан гарч байна да хоёр өхөөс бол. За нэг төвөлж өвсөр байгаа давхар шууд гинээс нүрж чадахгүй л бүрэн төрөс арслан гэвэл бол. За бүр мөрөө оруулаад. За одоо хоёр өхийн барилдаан давхар шууд гинээ барилдаа үргэлжилнэ. За үндсэндээ бол 2 сар өрөхгүй хугацаанд 50 гаруй оныгийн дараа бол одоо үндэсний 2 наадам болно. Манай наадам бол одоо жилд ганцхан болдог учраас нэг л одоо алдаа нэг л одоо бэлтгэл дутуу байхад бол тэгэл дахиад дараагийн жилийг хүлээдэг учраас маш бөхчүүд бол их хариуцлагатай. Жилийн 4 үлрэл тогтмол бэлтгэлтэй байдаг хэдий ч тусгайл наадмын одоо бэлтгэлтэй мэл гарч наадмынхаа бэлтгэл сургалтыг базаадаг. За одоо хоёр өхийн барилдаан давхар шууд гинэ барилдтай. За арал чацтай хүмүүсд бол одоо бас давхар шууд гинэ барилдлаараа илүү дөхөн байдаг. Гэхдээ пүрв сайхны хэвд бол бас шууд гинэ барилсан дээр сайн барилддаг өвчүүдийн нэг ээ. За бүрэн төгс алсан бол улсын баяр наадамда нэг удаа төрүүлж нэг удаа үзүүрлээд байгаа салуурслангуудын нэг. За түүн тэмэрлэж байгаа Ховд аймгийн Чандам улсын уугуул Монгол улсын хавцаг баатар үгийн пүрв сайхан бол 1989 онд төрсэн. 2012 онд Тагаард Батэрдний 5-ын даваад 4-р төдөв шаралуулж 5-д улсын зам баасан дөржиг давж Монгол улсын начин цолөрдөж байсан 2010 онд аймгийнхаа баяр наадам төрүүлж аймгийн арсан цолөрдөж байсан. За хин хин л одоо бас их хүч гарч байна. Гэхдээ бас нэг яарч зориглож байгаа ихний хөвлөр сонгохгүй байна. С
За бүрэн төр сарслангийн 2012 онд улсын баяр наадамд анхудаа төрүүлж исэн барилдааныг та бүхэн сонор болж байна. Аймгийн арсан цолноос улсын арсан цол өртсөн бас Монгол өхийн түүхэнд бол цөөхөн тохиолдол байдаг нэг нь болсон. Үнэхээр аймгийн арсан цолтой шууд улсын баяр наадамд төрүүлсэн ба төрүүлж 2012 онд одоо сүүгэн тарж байлаа. Монгол улсын гар дамбын аригчаатай хамтдшны баяр наадмын тэргүүн байрын төлөө шалгарч үлдэж Улсын баяр наадамдаа 95 төрүүлж улсын арсан цолны улс хангаж байсан тэр дарган агшныг бас өнөөдрийн барилдааны бас манай хариулагч манаас сонор болж байна. Үнэхээр одоо сайхан сайхан барилдаан өдөр тутмаа наадмын тэр одоо сайхан дуртагтай барилдаан бол яг аргагүй. Хүчүүдийн сэтгэлд бол одоо их ойрхон байдаг уу хаа. За одоо энэ дэс л бүрэн төгс аслан гаслын хэрэндээ. За барьцын хангалттай сайхан бариулаад барилдааны хэлбэр хэрэгтэй. За аль алиных нь бас хариуцлагатай да. Хэрвээ энэ барьцын дээрээс аялцхав бол хайлцхой сонгож ч барилж мэднэ. За хайлцхой сонгоно гэдэг бол өнөхөр аз төрсөн хэрэг шүү дээ. За 2014 оны улсын харцаа цолны төлөөх барилдаан. За улсын харцаа цолны дөржөөр 5 даваа. За сайжлаад улсын арсан аз жаргалаар 6 давж Монгол улсын харцаа цол өртсөн байгаа. Русахны хэвд. Улсын нэчин цолон баталж ирсэн. Цолны дөржөөр 5 давж улсын нэчин цолон баталж ирсэн барилдаан. Нэг бас та иргэн дурсцаа иргэн харуулж байгаа бүхэнд. За шууд энэ байсан төлөвдсөн. За одоо бол За хоёр хүн шадаад аялц борсноо зөрг харсаа. Шадтар үзсэн. Бүгд аялц борсноо зөрг. За алсын хөрөвсөн. Ажилсан багтай юм жаттар. За шадалт бол хоёр өх юм барил да. Алсын харцаг хөрөв сайхны талаар аялцаа сонгохор шал таарсан байна. За ямар хуу барил да гарах үед их сонирн байна да. Бүрэн төв сарсан бол аралч чадстай. Бүр сайхан барьц сонгоно.